танарт танилцуулъя. За асхраа хөтөлбөрийн ерөнхий бүтцийг энэ харагдаж байгаа хэсэг хөргөлтийн сенсний гадна талын хайрцаг харагдаж байна. За энэ статор гэж тэмдэглэсэн энэ хэсэг бол цахилгаан эрчим хүчний гаднаас холбох энерги холболтын хайрцаг харагдаж байна. За энд мөн статорын оромгийн хамгаалах хоёр таг байна. За энэ эргэлдэж гарч ирж байгаа энэ хэсгийг ротор гэх бөгөөд бид нар бол гол гэж нэрлэдэг. За энэ хүү ротор нь цахилгаан тэнхимийн ан хуцаар хийгдсэн зөрхөвчнөөс бүрдэх бөгөөд зөрхөвчн дээр байрласан оромгуудын байрлалаас шалтгаалаад фазын ротортой буюу богино холболттой ротор гэж хоёр ангиллан авч үздэг байгаа. За энэ гадна талд энэ харагдж байгаа статор буюу үл хөдлөх хэсэг. За энэ статор нь мөн цахилгаан тэнхимийн ан хуцаар хийгдсэн дотгошооно шүдтэй зөрхөвчж байрлалтай. За энэ статорт мөн адилхан дотор нь жиш оромог байрлах бөгөөд статор ротор хоёрын үүссэн 700 орны харилцан үйлчлэлийн үр дүнд гол буюу ротор өргөх бөгөөд үүнийг бид механик энерги үйлдвэрлэж байна гэж нэрлэдэг.